Дорогие автовладельцы. Хүндэт жолооч нараа, намайг Игорь Хромов гэдэг. Би 1994 оноос Novline компанид ажиллаж байна. Би үүгээрээ бахархдаг. Учир нь манай компани автоаксессуарын зах зээлд том байр суурийг эзэлдэг юм. Манай компани автоаксессуарын зах зээлд асар их туршлага хуримтлуулсан. Бас бидний бүтээгдэхүүн нь хэрэглэхэд хялбар, энгийн, загварлаг, хамгийн гол нь байгальд ээлтэй материалаар хийгддэг юм а. Мы предлагаем сегодня. Полиуретан шалавч. Полиуретан шалавчанд та бүхний анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Ийм шалавч нь орчин үеийн байгальд ээлтэй полимер материалаар хийгддэг. Байгалийн цэвэр каучукаас гаргаж авдаг. Каучукыг ашигласнаар шүлт, хүчил, химийн идэвхтэй бусад бодисыг эсэргүүцэх шинж чанартай болсон юм. В салоне автомобиля коврики. Автомашины салонд суурлагдахдаа түгжээгээ бэхлэгддэг тул хөдөлгөөний үед шалавч байрнаасаа хөдөлж хулсахгүй гэдгийг бид баталгаажуулж байна. Но и это еще не всё. Үүнээс гадна бидний үйлдвэрлэж байгаа шалавчны бүх төрөл нь гэнэтийн ослын байдал үүсгэхэд хөл тээглэхгүй хашлагатай. Нештатной ситуации связаны с блокированием педали акселератора между кромками контура. Зүүн хөл тавигдах бүх талбайг бүрхсэн гулсахаас сэргийлсэн тавгууртай юм а. Который полностью закрывает площадку отдыха левой ноги водителя. Задний Хойд суудлын шалавч. Арын шалавчууд хоорондоо бат бөх холбогдсон. Шалавчны энэ шинж чанарт бид их ач холбогдол өгдөг. Ингэж холбогдсоноор хойд шалавчууд гулсахгүй болсон гэдгийг туршилт боловсруулалтын шатанд бид баталгаажуулсан. Антискользящие полиуретановые коврики. Гулсалтаас сэргийлэх багаажны шалавч. Высокие бортики коврика защищают. Өндөр хашлагатай тул багаажинд тоос шороо, чийг нэвтрэхээс хамгаалдаг. Мөн тусгай товгор хээтэй таны машины багаажинд яг таарсан хэмжээтэй үйлдвэрлэгддэг. Половиной раза легче резиновых аналогов. Полиуретан шалавч нь энгийн резиний шалавчнаас 2.5 дахин хөнгөн байдаг. Энэ төрлийн шалавч уян хатан хийцтэй тул дэвсэхэд хялбар, угааж цэвэрлэхэд амархан, маш найдвартай удаан эдлэгээтэй юм. Наши коврики обладают эффектом противоскольжения по всей Манай шалавчны гадаргуу ачааг гулсалтаас сэргийлдэг тул машин хөдлөхөд багаажинд байгаа зүйлүүд хөдөлж шилждэггүй, мөн дуу чимээ ч Наша гардаггүй юм а. компания разрабатывает продукцию не только для салонов и багажников автомобилей..